өнөөдөр миний ханы Монгол Улсын гавьяа барилгачин цаалны хүндэтгэл хүлээн авалт болж байна. Тэгээ энэ хоёр оюутан цагаас найз нөхөрлөөд тэгээ гэр бүлд одоо өдөг боллоо одоо бас баг 30 жил амьдарч байгаа юм байна. 4 хүүхдээ аав ээж болсон байна. Тэгээд ханд хайртай шүү. Бид хоёр одоо амьдралын жаргал зовлон амьдралын олон нууцыг даван туулаад сайхан амьдарч байна. За миний хажууд гэр бүл болон өрөө хүүхэд тэгээ ажил албандаа бүгдээр өвдөж ханддаг. Одоо миний өдрөөс холбогч гэж хэлсэн хамгийн сайн холбогч хийдэг хүн байгаа. Тэгээд бүгдтэй ч гэсэн халамжтай, гэр бүлтэй ч гэсэн хайрламжтай үлгэр жишээ олсон сайн байна. Ханд хайртай шүү. Баяр хүргье гэж яа хойштын ажилтнаас амжилт хүсье. Аавда Монгол Улсын гавьяат барилгачин болсонд нь маш их баяр хүргэж байна. Тэгээ энэ бичлэгийг би бүр зорж хий гэж бодоод тэгээд баг байхад таныг бас ингэж гэрд бас их яагаад байдгүй гэдэм бол яагаад ингэж дандаа ажилтайгаа завгүй байгаад гэдэм бол гэдэг их боддог л байсан. Одоо бодоод байх нэ тэр их хүч хөдөлмөр тэр их бүхэн байсан болохоор ер нь бид бүхний төлөө одоо зөвхөн гэр бүлийн хүүхдүүд бид хийдэж гихгүй таны нөлөөнд бүх хүмүүс эргэн тойрны бүх хүмүүс нь ингээд бас гайхалтай сайхан явж байна. Энэ их хүмүүсийн хайр халамж, энэ их хүмүүсийн хүндлэл энэ бүхнийг та нэг бүрчлэн тоосго. Энэ тоосго гэж яагаад хэлсэн бэ гэхээр манай аав дандаа тоосгоор ингэж юмыг зөвлөж юмыг ярьдаг байсан болохоор энэ бүх хүндлэл, энэ бүх зүйлсийг, энэ бүх амжилтыг нэг бүрчлэн гараараа тоосгуулж үүсгэн байгуулсан юм болов гэж би бодож байна. Хайртай шүү аава. шовдрын хишг жаргал гэж байна. Одоо манайх аруулаа. Тэгээд би хамгийн уугна нь хамгийн том хөвч нь байна институт. За институт маань одоо айлын 6 хүүхдээ. Одоо дүүдээ төрийн дээд одоо шагнал авсанд нь баяр хүргэж байна. Хичээхэн өргөж гисэн өөрийг магнаа тэнийж баярлж байна. Ер нь л хүүхдүүдэд тэгээд багасаа л мэдгэцсэн юм байна. Даачил түүчэл байсан одоо ч бидний түүчээ ах トゥ бидэндээ өмг төшиг болдог төшиг төлөөр зарчимч шодрог тийм л хүүхд байгаа та. За миний дүүгийн салбартаа одоо манлайж ингэж хөдөлмөрөөр ингэж өсөөлж яваа нь болохоор зүрхний дүүгээ атнаас хань байгаа миний бид одоо хорлоо болох мундаг одоо хань жилдээ мундаг төшиг толгуур болж одоо арын ажил арай албаг юм бол дааж авдаг тийм учраас миний дүүч ганцхан ажилдаа одоо салбартаа санаа тавьж байгаа одоо гэж мундаг төрийн дээд шагнал гэж үгүй. Тэгээд одоо бидний ч гэсэн маш баярлж байна. Ингээд бүгдээ период нь олон одоо өөртөө ажлын амжилт хүсье. Одоо цааш тавал өндөр амжилттай, эрүүл их ар жаргалтай, сайн сайхан явахыг
хүсэж байна. Эгч нь дүүдээ хайртай шүү. Шавдрын ангитар Монгол улсын гавьяат барилгачин цолыг авч төрдөө өмсүүлсэнд туул их баяртай байгаа. Төрөө битээр бол Яста хар багын Гошокны найзууд битээр цэцэрлэг, дунд сургууль, их сургууль, амьдралын их талаад хамтдаа зүтгэж байгаа, хамтдаа яваа ийм анд нөхдүүд гэж хэлж болно. Энэ насанд төрөөтөрд яриаггүй, уулзаагүй 7 хоног бараг байхгүй гэж хэлэхэд ийсдэггүй. Үнэхээр өнөөдөр бас найзынхаа энэ баярт мөчид найзынхаа талаар ярих гэж байгаа талтай туйлыг баяртай байна. Хүн талаас нь ярих зүйтэй байхаа гэж бодож байна. Манай ангитар бол найз нөхдийнхөө амьдралын холбоос болсон, найз нөхдөйгөө хооронд нь холбодог гүүр болсон ийм хүн. Ангитар найз минь бол нутгийн зоолныхоо итгэл хайрыг татаж нутаг амьтаа нутгаруугаа банк гэсэн сэтгэлтэй явдаг ийм хүн. Ахан дүүс анд нөхдүүдийг тусалж дэмждэг ачтан гэж хэлж болно. Монголын барилгын салбарт Японы технологи, Монголын барилгын салбарт инженерийн нарийн хийцлүүд, Монголын барилгын салбарт сүүлийн үеийн шин техник технологиуд нэвтрүүлэхэд хамгийн их оройолж олон том төслүүдээр ажилласан ийм мэрэгчлэн төрөө гэдэг энэ тодорхойлтыг дочхонтой хэлбэл хамгийн хууршгүй, хувиршгүй ийм л дэргэд байдаг болох байгаа гэж би хэлхийг хүсэж байгаа юм. Яг төрөө өдрийн ажил амьдралын хугацаанд олон сайхан дурсамж бий. Гэхдээ хүнд бол илүү эгэлж ирэн, илүү дурсамжтай сайхан зүйл бол манай хоёр бичил 6-ад хоёулаа 2-3 байр хөслөөд төр аваад тэгээ 3 байранд хоёулаа нэг өрөөнд нь амьдэрдэг. Хүн ирэхээр дундын том өрөөндөө энэ манай байраа гэж том өрөөнд оруулдаг. Ийм л анх эхэлжээс хоёр би төрөө шинжилгээ актемд эзэмшилгээний ажилтан төрөө бирэж компанид инженерээр болоод хоёр охинтой сууж тэгээд анхны амьдралын гараа тэгж манайх хоёр гэрүүл эхэлжсэн. Тэгээд тэр жил бараг нэг өдөр шахам манай анхны хоёр хүүхэд банд манай билгүүдэд төгсөө хоёр төрж 7 сард ингээд бид хэдэн амьдралын гараа хүний амьдралын хамгийн сайн сайхан эхэлжсэн юм түүхтэй. Тийм учраас бид манай хоёр бол нэг байшин дотроос нэг гэрүүл дотроос уран гарсан ийм хоёр гэрүүлээ. Тийм учраас бид хоёрыг ямар ч салах аргагүй ийм найз нар. Төрөгийн өнөөгийн үдэ зэрэгт явж байгаа ард талд нь бол маш сайн гэрүүл, маш сайн эхнэр байдаг. Тэгээд бас хорлоо энэ өдрийн хамгийн сайн бүхнийг бас хүргэе. Үнэхээр энэ их амжилт, энэ их олон ачаалал, энэ олон бүтээн байгуулалт, энэ олон хамт олныг ажил амьдралд хүргэж авч явах, энэ олон ахан дүүс, энэ олон зүйлүүдийг амжуулахад бол гэр бүлийн дэм бус их байдаг. Тийм учраас нийт анд нөхдөөс нь, нийт гэр бүлээс нь төрөөдөө, хорлоодоо энэ амьдралын сайн сайхныг хүсэж цаашдаа илүү их эвлэлээ хамтдаа явна гэдгийг бас хэлхийг хүсэж байна. 많이 놀고 산사분의 유로주의 아프리카 스타일스나 듣고 있나
түрүүлэн бэлтгэсэн бэлтгэх Аз жаргал хамгийн сайн сайхан хүссэн мөрөө хамтаас нийлүүгээр бүгд найрамдах Монгол улсын хөдөлмөрийн баатар болоорой хүсэн өрөөё.